чиглэлтэй юм ярих учраас. За сонгоойхын дүргийн засаг дарга сандаг сүрэн мэдээллийнхээ ихэнд төрийн албан хаагчид өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байхад зарим хүмүүс иргэдийг төрөгдүүлсэн сурталчилгаа хийгээд өнөрт хэлсэн. За ардчлал тайм сүнэн болон ариутгалын бодис хэсэг бүлэг иргэд хяналтгүйгээр хамгаалах хэрэгслгүүгээр тараасан гэдгийг төрийн байгууллага илрүүлсэн. Хэрвээ ханд өгөх гэж байгаа бол албан ёсны байгууллагад нь өгөлээ. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгэл огт буураагүй нийслэлийн хэмжээнд энэ нөхцөл байдал хэвээр үргэлжилж байгаа. Төглөх ёстой билээ. Хурал зөвлөгөө хийж болох үгүй билүү? Бүх шаардлагыг зөрчөөд өөрсдөө дээр нь ямар ч хамгаалах хэрэгслгүйгээр ингээд энэ ажлыг хийж явсан. Энийг төрийн байгууллага илрүүлсэн. Тэгэд хүмүүс бид нар зөрчлийн хуулийн дагуу тодорхой арга хэмжээ авах үүргийг цагдаагийн газарт өгөөд ингээд хэрэгэн шалгагдаж байгаа. Тэгээ энэ хүмүүс эргэж ирээд бид иргэдээ аврах гэж байхад та нар биднийг инглээ гэдэг ийм зүйлүүдийг яриад байна. Тэгээ би зүгээр хэлээ энд ямар нэгэн улс төр мөрийн өнцгөөс нь биш зүгээр л ийм юм хэрэггүй. Мөн дархалт нэмэгдэх магадлалтай байгаа энэ үед коронавирустай холбоотойгоор улс төр хийж ард иргэдийн сэтгэл санаагаар тоглохгүй байхыг сануулж өндөржүүлсэн бэлэн байдлын үед дүрм журмыг зорьсон тохиолдолд хууль хяналтын байгууллагаар шалгуулгаа мэдгдлээ. Хамгийн харамсалтай нь энэ том нам коронавирусын тэр нэг иймэрхүү юмнуудыг ашиглаж улс төр хийх бол одоо үнэхээр зохисгүй шүү гэдгийг би дахин анхааруулж хэлье. Ахаад ийм зүйл гарвал мөн адилхан төрийн одоо хууль тогтоомжийн дагуу хариуцлах хүлээлг нэ. Энэ дээр ямар нэгэн айж эмэх зүйл огт байхгүй шүү гэдгийг би дахин хариуцлагатайгаар мэдэгдмээр байна. Засаг дарга сандах зүрэнгийн мэдээлснээр дус дүрэг 5512 ажилтан 2584 чиглэлд эргүүлд гарч 24,000 иргэнд зөвлөмж мэдээллийг хүргэж дүүргийн хэмжээнд 2 эмнэлэг тусгаарлах тасгийг бий болгож тусгаарлалтаас гарсан 8 иргэнд хяналт тавьж мөн иргэдэд аж ахуйн байгууллагаас хөрөмтлөл үүсгэсэн 62.5 сая төгрөгийг эмнэлгүүдтэй шаардлагатай тоног төхөөрөмжийг авсан гэдгийг энэ үеэр хэлж байлаа.